Яг энэ ам. Энийг ярих хэрэгтэй. Энийг ийш нь хэлчихдэг байхад цаашаа. За, манай нэг шиг юм дээр хэлчихв. Наад төр шиг зүгэлрэлдэг. Тийш явцгаа. Мөрөөл өгч. Тэн дээр зүгэлрэлдэг. Хаж. Тэгээ тийш тийш агүй. Жимсээр ирээд байна. Жимсээр хэлчихв юм байна. Манай ч бас яг зөвхөн дээр ирж байгаа юм. Яг тэгэхээр зүгээр юм хэлчихв ч бас яг юм. Хамт өндөрөнд татдаг. За за за. Тэгэхээр болох гэх. Сайн байцгаана уу? Ирэх мөнд үү? Тэгээ эхэлх үү? Эхлэе. Давай. Миний арайг шахаараа. Тэгээ өнрөө чи юу? Харин чи миний гизгий бондохоо мэд хэлээрээ. Ээж энэ голдон суугаа цацаа наахгүй зүгээр шүү. Өнөөдөр ээж гол дүр биш очим биш. Та гурав. Тийм болохоор ээж гэж ахаа. Тий гол дүр ээж гэдэг туслах дүр. Би гуйж хагаад орсон дгүй. Тугай тугай гэж. Ари гэж орсоод тацсан. За ээж одоо туслахтайгаараа яраг эхлүүлээ. Юу ч би эхлүүлэх юм. Ээж 3 дахь тугаар дээр орсон тий арай. Яах юм. Аа одоо ээж мэрэгчлэг хөтлөг шиг ярьж эхлэв. 2 дахь дээр нэг нь намайг жийцэн байна гэдээсэн тий болсон. Тий. Тэр юм юм лээ ямар жийж ивлээ. Биш. Юм лээ ямар юм ивлээ. Мис имэг жийцэн байна гэсэн. Мис имэг ямар мис имэс. Шивэд имэг жийцэн байна. Мис имэг өөр гэл хэлдэг шүү дээ. Шивэд имэг мис имэ гэж хэлье гэдэг гэсэн шүү. Нат та цааш. За яшиг шиг ингэ зүгээр байж сууж идэх л юм. Бүрийг дагаад орчихсон. Бүрийг дагаад орч. Өө тэг нь яг штег зүйлдэж юм шүү. Яг энүүгээр бүр юм. Намайг цэцэг гэж бодоод байна. Яг энэ танууд. Зөгийн бал, зөгийн бал нэг амттай байна гэж. Цэцэг шаргацсан бахна. За миний юу нэ? За за. Бүгдөө сайхан баг насаа дурсаж ярьж эхлэе. Тэгээ яриаг эхлүүлээ те. Тэгээ баг насаа яасан. Баг насаа дурсахдаа хит баг насаа зөндөл ярихгүй шүү. Баг нас зөндөл ярих. Хамаагүй ярих юм уу? Цэнзүргүү. Хамаагүй цэнзүргүү л яа. Өдөө тэр дандаас чинь тэгэл хэрэггүйг нь матажлаа. Тэ манайхаар зүгээр ярьдгаараа ярьсан юм байх шээ. Оо яриа зүгээр инээлтж байгаа юм билий халаад ярьсан дээр. За баг насныхаа санджаа хамгийн насаа их тэгэл. Хамгийн хамгийн насаа. Тэр чинь танаа 20 дээр чи яриаг юм уу? Гүү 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 гүү. Та хамгийн өрөмнө дээр чи яхав дөлгөнөө л ерхэд ярьц. Тэ одоос ингээд бүгдөө би ингээд ялгаад байна. Гэтэл нааша битэ хандаж байгаа. Яг саяны шиг ингээд хоорон байна. Юусо юусо камерла камерла нэг хараад байхын шаардлагагүй. Өнөө зацааруу жоох ойртч үл их сайн биш. За. А юу хамгийн юу шиг сүйтгэгч ч угаасаа цаагч өсөр тээ. Хорлон сүйтгэгч. Хорлон сүйтгэгч юм манай гэрээ. За чи юу яа. Тэгээ бэлтгүүгээр шууд хэлээл. За хэдүүлээ хамгийн гэх юм уу. Угүй харин одоо ингээл яриад үргэлжлүүлээл явж байна. Юу гэсэн яриад үргэлжлүүлээл. Хамгийн хамгийн надад тодруулах гэдэг штеп. Хамгийн том хамттай цацагч гэсэн ядуу. Тэр төгс тодорхой шнэ. Хамгийн зөрүүд тэр ирсэн. Хамгийн зөрүүд чинь чи ахгүй. Би ахгүй тий. Хамгийн дуугар мартагч. Аха. Та ямар тэр нэмэлт.
хамгийн юу гэдэг. Тэг гадаа юу. За өөр мартагч сайн талаас нь ярья. За хамгийн онцлогоос нь хийж. Хамгийн онцлогт нь. Марта. Бүрэн 8 нэг. Марта 8. За тэгээд дараалал би бол хамгийн сүүлийн мэдчихээн. Марта номер 1. За тэгээд 2 дугаархан. 3 дугаархан. За гомдохгүй. Гомд нэг хамгийн хичээл хийдэг байсан хөөх. Хийгээд ийгээд хийгээд хийгээд онцор нь шүү дээ. Би чинь гэхдээ бүх хичээл дээр жигэл явдаг сах. Эд нар чинь хийдгүү байх. Ер нь хичээлээ хийдгүү тэгсэн мэт онцор. Тийм үү. Наран цэцэр аюу сайн хийдэг. Ер нь энэ ингээд нэг цаанаасаа яа. Хичээлээ номнуудаа энтэлтэй гаргаж тавиал ингээд даалгавруудаа хийсэр байгаа л энтэл бүгд нь хураагдал шүү дээ. Тэгэл лээ. Тий. Даалгаврын тэгж. Миний санджаар цацаа чинь хамгийн ажилтгэн байсан юм. Манай гэр хамгийн гэрээ хамгийн даалгаврын. Цацар гэрээ ашиг хийдэг гэдэг. Тэнийэр ашиг гэдэг. Гэтэл одоо санахаар өнөрөгч бас амар ажилласаг гэсэн. Өнөрөгч бас хин хин. Санаа авцсан үедтэй. Өнөрөгч. Тэгээд орой гэртээ ингээл нүг бидэр гэл амар утж гадаад тийм л тавс тоолж ал гэртээ орж юм уу. Гэр ингээл аим гой цэвэрсэн хаа. Өнөрөгчтэй л өнөрөгч амар хин мэд. Би тэрийг яарсан гэр цэвэрлэхтэй байдаг сахгүй. Та тийм бүгдийн гар гар гэр. Тийм бидрэ гаргаж бүгдийн гадаа гаргаж цэвэрлэх. Тэгээд гэртээ орж юм уу гэр амар цэв цэвэрхэн. Тэр нэг нүг нарны тояны галтгаар тусчдээ шүү. Балкон хангалгац. Тэгэл хаал мөртөл нэх гоё л тэр их амар тас. Гоё ядгс зүрхэн гэрт орж. За тэгэл хамгийн ажилсан өнөрөөгч юм байна. За. За хамгийн за хамгийн залгоно. Хамгийн хэцүү дүүн хэм бэ? Хамгийн хэцүү дүүн гэнэ. Яа надраа зүгээр бото. Яа хамгийн хэцүү цацаа байсан. Цацаа. Марта бол амар дуугаа болохоор амар ерөөс Марта бол хүн байгаа үг нь мэддэгддгүй байсан. Дэлгөөнөө ч ер нь бол гайгүй. Бүр жоохон юм чи гайгүй. Цацаа л ерөө айгүй хэцүү. Юм уу гэхээр яг өөдөөс ингээл арцалдаа. Тий арцалдаа надтай ингээл ойрцоо байсан болохоо. Нас ойрцоо болохоор. Хоёр нэг зодтолчихсна санддаг уу? Ботлоо болоцлоо. Тэгээ хоёул авнаад нэг буудангаас нэг юм хадаац цохоцсон. Тийм тийм. Би хинийхэн толгой өнөрөгч энэ толгой. Тэгээ цусга. Би ч өөр хэн гөрөх. Ханаг бол цацаа ингээ өнөрөгэд аваа. Би болохоор цацааг юу яасан гэж би бол тийг санддаг шүү. Цацагийн толгой. Гүү гүү. Эн дээр яасан. Би бол тийг санддаг байхгүй. Би чиний толгой яа чи тэгээд имээ загнал. Үгүй би имээ загнуулчихсан байхгүй. Би өөргөө санаад байна. Би хараа өөргөө тгий санаад байна. Имэрийн тосомжийг. Би тгий санаж. Би бол өөргөө тгий санаад байна. Тэгэхээр чи болохоор би тгсэн гэд тэг би одоо юу лээ гэж альтраас тгий зүгээр. Мэдгүй би л санаад байна. За за за. Хамгийн залхуун тгий. Хамгийн залхуун юу? Ээж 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 л мэдчих юм байна. Бид дөрөв хамгийн залхуун юм бэ. Төлөө нь. Өөрийн хэсгээ басна. Би басна. Би. Бид эсвэл өнгөрч 3 их ч юм игээл дөлгөөнөө тэгээл. Ер нь тэгээл өнгөрч төрөлдөг л дээ би дундаа. Гатал тоглоод багт тэгэл гараал явчихна. Төлөөнөөс авал орой алтал гадаа. Мэс тэр үед чи айгүйх гадаал гарт төстэй. Ер нь бүөтлэх гадаа. Гэтэ байрныхаа гаднаас нэг хол тээ. Байрныхаа гаднаас нэг хол тээ. Оо чил. Манай гэрийн жижиг мэс. Мм. Ояа тэр өсчин одоогийн байдал. Өссөн сэрэгнүүлээд байгаа шүү. Та чи мэмээ ийц юм уу юм? А сайн ийцэр тээ. Хамгийн юу нэ нөгөө одоо юу тэг үүлэн цайн наран цэцрэл эсвэл үүлэн дурна. Үүлэн дурна. А хамгийн үүлэн дурна босны. Танд өөрөө хийдэг, өөрөө хийдэг тэр юм хийдгүү ойдгүй шүү. За би би өнөрөө. Оо тийм үү? Мартач бас юм аяад байна. Хачлал ажихад. Гэхдээ энэ тийг бас ойл ойхын шиг нэг. Би ойл ойл. Гамбаа аяад тахаар энэ ойтгүй байхгүй. Би гамбаа ойд юм уу? Гамбаа ч аяас. Аа ингээл гэрт янз бүр юм ингээл хийхээр ойх товч мовч юм хүм тасарсан юм даа. Бүгдийн гамбаа юм юм хүүхдийн хаа өнгөц цагаа гасах юм чинь гамбаа ойн тий. Гүт юм юм. Тэгэхээр бидний хөдөлгөөр нэг зүг ий чинь. Зүг ий чинь их тусан л ярих юм. Тий. Айцыг мэдэрдэг гэсэн үнэн үү зүг ий? Айж байгааг мэдээ дараас нь хөвгөлдөг гэлээ. Би амар сандэн ш нь нөгөө нэг яг ингээл жижиг өрөөнд ингээл хийчихсэн чил гинтл том өрөөнд ингээл амар орилол явчихгүй. Цацаа яваал арсан чи ингээд тэр хэсгээ ингээд дорож мараж ингээд бүр хавар болоод бүр гал хин шүү өнөртэй зав. Тэгсэн чи энэ нөгөө үгүй эндүү биш. А эрдэлтэнд хөгжим залгаж байгаа нөгөөх нь
буудаад тэр хэсэг ингээ бүр ингээ нөгөө юу ч дөрөөч чинь бүр ингээ хар ингээ болоод бүр ингээ дэлбэрсэн шүү дээ. Дөрөөч чинь өөрөө таван зас яаж чад нэг юм хаймр юм. Зохиулсан шүү дээ. Энэ өөрөө жоохон зохиулсан. Зохиулаа тэгээ. Аа гэхдээ тэгэнгүүтээ би яваад орсон бүр авирлаа гэсэн суучаа. Тэсэн чи дөрөөч мөрөнд ингээ хар ингээ нул хин шүү. Ингээд хар юм магнитофон гэдэг нэг үг юм. Үс ингээд хуухлаар ингээд өндөр гарт хар болоод ингээд бүрчлэн болчихсон шүү дээ. Яг тэгсэн цаг. Тэрасны хүн үсэн үү? Миксгтэй. Бүр тийм авирлцсан. Ямар нэг юм хийгээ. Нэг ойдлын машин дугаараа лсэн чинь би ингээд өрөөнүүдээр хайгаал. Тэгэл 2 3 чи 3 өрөө байгаа шүү дээ. Онцлогны 2 жижиг өрөө байгаа тий том өрөө. Галтгоонд ороод байхгүй. Тэгээд ингээд нөгөө 2 жижиг өрөө чинь ингээд өөдөдөөс харалтаа харцсан тий. Тэг яг ингээд нэгээс нэг өрөө рүү нь явсан чи ойдлын машин жарлан дураад байхгүй. 0 өрөөнд чи энэ нөгөө жарлан дээрээ суц урда сандал тавьчихсан ойдлын машин урда тавьчихсан. Юм ойцсон суучсан ойдлыг. Чана тавьчихсан. Пянгалт гэж ойд өгсөн шүү дээ. Тий. Би гэхдээ бас нэг юм амирх сандэ. Ээж аав хоёр байхгүй. Одоо яг энэ Марта цацаа хоёр чинь 24 цэцэрлэгт байсан шүү дээ. Тий, тий. Тэгтэн герт тэр үйдсэн тэгэл картын бараатай юу гэсэн 9 сахар масл талхал байсан юм. Мас дээд байсан юм. Тэр нэг жоохон мас хайлуулж аваад баах 9 сахарын хийгээл баах модон чихэр хийгээл сахар хайлуулалаа. Тэгээл эдний цэцэрлэг дээр очиад ангийнх нүгдүүд нөгөө санджана. Яах гэж үгүй. Гэхдээ ер нь тийм би одоо аймаар тэгээд тэгж нэг өөрөөгөө сахараар аяух тэгээд юу сахарын дээр аймаар хайлуулж тэгж хийдэг. Тэгээл тэрийгээ хайвас эдний цэцэрлэг дээр ороо. Цэцэрлэгрүүл амирх. Нэг бол нөгөө ирээсээ шууд фарм дээр тавиал хайлуулал тий. Тий. Хилээд очиж байгаа халбан дээр ингээд идэх тий. Тэр чинь болохоор нөгөө нэг ян зүрийн чихрүүдийг ямар л бол ямар чихрийг халбан дээр ингэж тавьж байгаа тань. Чихэр тэгж хайлуулдаг гэсэн. Элсэн чихрийг ч бас тэг юм. Элсэн чихэр тавиал хөдөлсөн мод тавьчихсан. Бүх төрлийн нөгөө чихрүүд чинь бас ингээд чих модон чихэр хийдэг гэсэн. Би тэрийг сэн. Зүгээр чихрүүдийн чинь чихрийн цаасын задлаа шүү дээ. Захлангууд нөгөө нэг чихрээ тавьж байгаа шууд ингээ плетин дээр тавьчихна. Тэгээд тэр цаас мас плетин дээр ерөөсө шатдаггүй шүү дээ. Тэгээд нөгөө чихрээ дарж байгаа хайлангууд нь чөдөн цэеж байгаа л тэгээд чихрээл толоо. Нөгөөдгөө тэр болонгоос нас гүндөө өсөн сайн аа тий. Тэгээд цаас энэ хуулаа. Технологи хаанаас амар өөр чихэр хийж идэл. Тэр үедтэй хүүхдүүд бүгдээрээ тэгдэг байсан тийм. Одоо нэг юм дэрэмж. Одоо л модон чихэр тэр үед чинь байдгүй байсан. Яг л бид нар хийдэг байсан бүх юмнуудын зургийг хэлээ ингэжсэн юм байна. Тийм үү. Хүүхдүүд бүгдээрээ л тэгдэг байсан. Тэгэхээр хонхны баяр удаа санаж байна уу? Санаж байна. Айл 8-ын нь уу? 10-ын. За хамгийн дурд үл айл айл нь тийм. 10-ын л ер нь тад үлдэхгүй л юм. Тийм. Миний амийн хамгийн сайнсаа өнөрөөх чинь хонхны баяраар хувцсыг нээж ойж өглөө. Тийм. Бүх хувцсыг. Аа. Анхны хүүхд бол анхны хонхны баяраар л тийм. Ямар хувцсалаа. Өнөрөөх чинь айх хүч хайсан. Костюм пижак. Тийм. Костюм. Ямар хүнтэй? Ямар хүнтэй? Ээж хамгийн гол миний үсийг хэлбэг болгаад аав. Нөгөө инх нарангийн хамт нэг шиг маяш. Одоо тэр хосдээр зэрэг үлдлэр тэгээд ангийнхан багш шиг юм л үү. Жохон махлаг байсан төв. Платформ гэсэн. Өдөр амьдта тийм халмаг. Тэнийхний шил. Тэр костюмны цахан хөлтэй юм уу? Үгүй баруун хөлтэй. Хаар. Жохон солидо завхтай тийм өнгө. Тий. Хаар. Би амар сайн санаж байна тэр. Амар даа. Нэри одоо тэр амар хөлтэй зэрэгтэй. Форма би өмсгөө. А тэнгүүтэй. Нэг юм дэргүр бас нэг юм юу бүхтэй. А палаж палаггүй палаж цайвар цайвар бэйжингийн палаж. Бэйжингийн палаж. Палажа сойж гисэн ш. Тэгээд нөгөө хоёр талаараа нэг нь ногоо нөгөөх нь бэйжингтэй бас юм малгайтай үүсэнтэй цов сойж гисэн баггүй энд. Тэр ингэж ногоон нор өмсөн бэйжингийн нотхоос юм үстгэсэн. Тэр чинь айгүй гоё цо тий. Хоёр талаар нэр болсон. Нэг хорт үдээстэй нэг готлоо аюулаа. Захиал. А тий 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 тий. Тэр чинь юугаар биш үлээ. Баяр маяраар ч юм биш үлээ. Биш. Зүгээр нээж ойсон. Үгүй үгүй нэг хүнээр захиал гаргалгүй байсан. Одоогийнхаар бол одоо нөгөө юу шиглахгүй юу? А Тэгтээ халаад таа. Мартинс шиг, Мартинс шиг. Тэгтээ айр бүр юм бараг өвдөг хүртлээ те. Өвдөрлөө юм жилөө. Тийм. Доотлоо. Израиль, Израиль шиг л ахгүй. Бүгдээрээ хэлчихсэн үстэ. Бид нар харин довл хүртээ. Үгүй. Надад тийм заяа байгаа. Би дандаа хоч юм хэлсэн. Шүүс айлын томоодлын тийм юм хэлчихсэн. Айлын том юм чинь. Өндөр хэрэг. Өндөр хэрэг дандаа хамгийн өмийг дандаа шинээр өндөр чимийн нууцар хулгай аж үзэхгүй л 80 болтгоо гэж хэллээ. Тэгээ сая нөгөө нэг хий сувдагийн төсөлд хэвдлээ зург үзээстэй. Сувдагийн дээр очичаа зургнууд үзэхгүй байсан. Энэ дээр одоо цацаад март 2-нд дандаа багийн зургнууд хаарсан чи дандаа миний хувцас өмсөн заяа. Үгүй энэ миний хувцас, энэ миний хувцас.
Нэг сургуульд байсан шүү бүгд өөрөө 84 тийм 84 нэг сургуульдах ямар мэдрэвчтэй байсан яриа. Хамгийн хэцүү зүйл хувцс шүү. Хувцсны асуудал амар хэцүү тийм. Хувцсны асуудал байлаа. Одоо нэр шиг амар хэцүү тийм. Ядрах тийм. Одоо нэг шиг ямар хувцс идэхгүй байсан биш тийм. Тийм. Надад л нэг хувцсны гээд яг юм хоёр за өргөн юм бат туу. Тэгээд юм хоёр давхар. Яг тэнд миний хувцс хэдхэн хувцс идэхсэн шин гэл. Яг улирал улирал нэг нэг баталтай. Тэгэл тэрийг бас айн нандаг нал орой нэрэл пүүцээс тарчиж орчих бол сандал дээр тавилах юм дөгсөж бүр айн нандаг өнөрөгч бол нэг мэдрэг үү яц юм бэ бол тэгэл төрүүлээ төсөөл алга болчих тийм тухайс нь эн чи өөөсөө дээр нилээ хангамж нь арай өөр хэсэн байх тийм хангамж сайтай байсан гэх юм доор нь өнөрөгч л өмсч идэг байсан да тийм шүү дээ өнөрөө ястаа модноос хоцрог шүү модн соцрог өнөрөө шүү нэр нь ангитай ганганд л орж исэн баг тийм үү чи мэдхгүй одоо санахгүй л зөндөө л үеийнхаа хүмүүс дундаа баг ганганд ордсон гэх юм чи юусэн сте би яг нэг цэцэгтэй гой цанатай гой ингээд ардлынх нь ингээд тэр чигэр ингээд цэцэг ингээд навчтай тэгээ урд ингэрлэг ингээд тавчлахоор ингээд хөндлөн юм шар юм хонгон цэцэг шиг тэгээ оранж юм тэ тэрийг ингээд нэг хідэн шүн нэгж чагаад чамд яссэн штэ тэгээ тэрийг нэг цэцгээ авах чинь үзэсгэлэн тавьчаад байх юм би тэгтэг гэдгсэн чинь энэ аваад өмсөө явцсан медальт хийцэн байсан чинь тэгсэн чинь цэцгээ над руу яагаад чи би үзэсгэлэн тавих чамд үнэ төгсөлч би авчиг байхгүй энэ өөрөө нэг аваад өмсөй явцсан байсан. Үчимс. Тацаа чи нэрээ өмс хэдгээр ангитай л өмсгэлжинд ораад тийш тэ өмсгэлжинд орж сэрчэн загвар цөмтөгч ирээ. Тэр чи хэдэн он бэлэм нөхө? Хэдгээр ангитай? Би 7-р ангитай юу долоо юу? 6 хаа. Би барин 8 9-р ангитай байсан уу? Тийм. Тэгэл үү 6. Тэр яг бүх хувцсыг өнөрт тааруулж хийгээл тий. Тийм би ч нэг амар загвар өмснө гэж амар бодсон чинь тэгсэн чинь энэ тарал ээдсэн чинь тий. Үгүй би хамгийн гол ночоол нэг тэр чи хүүхдийн ордон дээр юу асан болохгүй шалгаруулт болсон юм. Хүүхдийн хэндр ордон дээр. Тэгэл манай ангиас чи өнөр жаргалх дээр очиж байгаа байхгүй. Тэгэл бүтээр очиж байгаа. Тэгээ шалгаруултанд орсон чинь би ч юм бол өө манай дүү загвар зохиомтөгч гарч ирсэн чи би ч бараг л загвар өмсөж алч чинь гэдэг аав ингээ баадар гэж байгаа байхгүй тий шалгаруултанд орсон чи уучлаарай намхан байна би ч угаасаа шууд ингээл нэг өрөөнд оруулаад бүгднийг нэг нэг зөксөөгөө тэгэл за цаашаа эргээ таргээл тий тэгээ ядчаа тэр чи би тэр үед ямар тэр үеийн одооных хол өөртөө тэр үеийн хүмүүс чи амар юм шууд юм юу байла купалник ч үгүй нэг тиймэрхүү юм өмсөөд тийм купалник өмсөөл шүү дээ тийм юм өмсөж чадахгүй хичээл олон хүмүүс энэ дэр гэж явах гэхээр хичээл тэг өнөр жаргалчаад битээр очиа өнөр жаргал тухай тэнцэжсэн өнөр жаргалч өндөр шүү дээ тийм өндөр тэг өнрөө тэнцээд би тэнцээгүй ээ намхан гай материал дотоо халагдав тэр үед чи одооны тэр нөгөө нэг хулан болсон байл тийш дээ хулан би хулан чинь ботом модель болж байсан үгүй халиуна байсан хулан чинь нөгөө яг загвар өмсөх чинь болоод чинь загвар зөвхөн тийм тийм авч байгаас ихтэй ботом модельээр шалгарсан тийм тэр үед яг чинь албаараа та хоёр энэ хоёр юу исэн баг ойрлцсон исэн насна хулан чинь 13 14 дээ чинь 83 а за баг тийм тийм 13 14 дээ исэн баг гэтээ тэр үед чинь тэр хулан чинь намааг утгах хамаагүй том чиг исэн том биш тийм тэгээд энэ нэг 4 5 хувцастай орсон байхгүй энэ ч нөгөө ингэ усан будгаар ингэ биерээр нөгөө загвараа өөрөө гаргадаг тэг гаргасан загвараа эсгэж хийгээд тэг маргааш нь тэмцэн тэгж бас ганц хоёр юм дутуу деталууд нь дутуу тэгээд отхон ч нэг эдний ангийн багш битээр шүн дуусгаад тий тэгээ энэ аваад ицсэн чинь чи энийг өөрөө энэ загвараа гаргасан гэж тий гэж аливаа ч одоо зур гэдэг энд нөгөө бал нөгөө юутай цаастай бариулчихаар балаар ингэ зур чаддгүй байлж нөгөө ингэ бирээр зураа сурцсан учраас чи балаар нөгөө яг загвараа яг өөрөө зурсан шиг гаргаж чадахгүй чи энийг өөрөө зураагүй гэж энийг юуг нь байрыг нь хойшлуулад тусгай байрын шагнал өгчсэн тий. Тэгжсэн байхгүй. Тусгай байр шагнал. Одоо тэгтээ тэр хувцснаас тэр ганц л аюух юм зурдаг байсан шүү дээ. Тэгээгүй нь сургалт л үлдсэн байхсаа тэгээд сайн сургалт байхсан бэл багш. Би тэгтээ юу яцсан шүү нэг хувц нь цацаг ямар хөө нэг улаан хөвцөс шүү дээ. Улаан нөгөө улаан хар улаан нэг доор муутай. Тий. Тэрний чинь тэр хувцын лав би өмсөд нэг зах нь ингээд дустаа тий. Манай герман айлны нэг юу болж байгаа юм аа. Би нөгөө нэг германы гэрмэл нэг герман айлны юм суучсан шүү. Тэгэхэд манайхан нэг бөөнд нэг шинж илчлээ нэг герман айлны нэг юм баяр шиг нэг юм тэмдэглэсэн юм аа бөөнд. Тэгтэн би тэр чинь өмсөл очиад ганцаар амар юм садтай. Хөдөлтэй шиг өгөө. Атаа тэр инээд тэр. Бороо бороо. Хөвцөн өмсөд.
Тэрэн чи янз янз тийм хувц өмсөн гэсэн чи. Оо би чи улаан малгай болох хэснээс ахгүй. Тэгэхээр улаан малгайд тэр хувцыг. Улаан малгайд тийм чи ер нь тийм арын хавар. Тэгтээ тэр өсвөлжин дээр чи нөгөө манынхын бөөнөрөө ирсэн гоё юм шүү дээ. Яа нөгөө юунд дээр тань дэмжээлөө. Тийм. Манынхын чи ангараа дэмжээлээ. Ангараа тэр чи ирсэн. Тэр үед одоо тий зург мураг чи байхгүй. Тэрний зураг ирсэн байхгүй. Отхом чимэг огшдсан байж магадгүй. Тэр ямар ч юм би санд яг тэр хүүхдийн ордны тэнд нөгөө ингээд зүгээр төлбөртэй зураг чи авдаа шүү дээ. Тэгээд авчаад чи зураг авах үгээр надаа мөнгө авахгүй би авахгүй гэж явуулсан. 2-3 зураг авах уу гэдэггүй бид нар очицдаг. Болон хүүхдийн зургийг мөнгө авах. Бид нар суулж байгаа юм чинь. Тэр чинь гэхдээ дараанаа бүр дараа нөгөө шанал маяглаа гардуулах гэдэг хэд хоногийн дараа очихтнаа очихт нэг зураг үзүүлчихсэн. Тэгээд би яг тухайд мөнгө авахгүй байхгүй гэл тэгээд өнгөрчихсэн. Аав авта хамт өнгөрүүлсэн дурсамжуудаас аавы бодохоор юу хамгийн түрүү таньдарч? Загс. Баян загсан явчих. Өнөрөө яваг л бид нар ч нэг ооны баярт явсан шүү дээ. Аа тийм үү? Өнөрөө яваг. Би өнөрөө яваг. Гэрээ хасахэд үлдсэн шүү дээ. Яа харин би яваг л. Тийм. Дөлгөөнө нөгөө нэг шек хийж гаад халгаан төлөв. Халгаан төлөвтэй. Тийм. Тэгж яваад нэр аюу гай хэсэн дээ. Аюу олуулаа тий. Тий тэр чинь. Дарган гөрөө. Тий. Алтаа оо. Алтаа оо. Юу нөгөө зэгснөр тий тэр болоор өсөч юу лээ майхан байх шилгийн боог талын аах үг зөндөө гацаад тэр өстө тэгэл дурсамж төлөхдөө үлдсэн тий тэр хоолоо амар олоо байсан яваа тий сквадрат зөндөө болсон төв баг тэр сүхватер дэс нэрсэн дэр юм шүү тэгвэл сүхватер дэс 2 км гаргаж очтгоо тий видео гаргадгаа нү би яа сүхватерт видео гаргадаг гэсэн юм Тий нөгөө аав чинь тэнд нөгөө юу байсан ш нь юм. Тэгээ бич нэг очиход видео гаргадаг байсан ш тий нөгөө. Сега. Сега тийм байдаг тоглоулдаг байсан. Компьютерийн гимплами газар тасчих ш тий. Сега сони. Тэгэл бид тэр 100 очижоо тэрийг ачлуулчих ш тий. Гүй имиж чинь нөгөө видеого гаргана. А тоёо ихч чинь болохоор нөгөө видеоны касет. Касетэлдэг. Касетэ худалдана. Кристалк сега тоглоомоо баркадлдаг. А тэгээ болдоо авда чинь засвартай хамцуу. Тэгээ та нар 100 очихороо бас тийм тогтлуулаад юмаа бас гаргадаг юм биш үү? Киног бас кино гаргаж байгаа. Яг дандаа сега тогтлуулаад сега тогломийнхаа газрыг хийсэн. Аа та зүгээр тояаш нөгөө кино прокат ажилладаг гэсэн байхгүй юу? Тийм прокат ажилладаг. Эний чинь киногоо гаргадаг гэсэн юм байх. За хамгийн кино гаргадаг тийм. Хотын өөхөн цагаан гэдэг ус. Наваглаа өөхөн цагаан. Би удаас бор охин байсан. Оо байсан. Батбарлах өөхн цаг. Тийм, хөдөөний банд нар чинь зүгээр аа бүгдийг л хэрүүлээддаг юм шиг том жижиггүй байна. Өнөрөө нэг бандаас санжина. Эхлээ өнөрөөг чиг эргүүлээд барахгүй сүулдэ цацаа надаас хамаагүй багт гэсэн юм сүулдэ цацаа таатуу сүулдэ намайг эргүүлээ. Oh my god, I'm so much. Яа санжина. Хотын бол алинч байгаа. Ямар нэг юм чинь би байхгүй шүү дээ. Би яваагүй. Чин таарах юм. Кайт таавтаа явсан юм чи. А тэнгүүд дөлгөнө чим баг эсэж ш. Дөлгөнө нөгөө гидсэн үдэд. А тэр чинь бүр бүр жоохон тийм. Дизэн трийтэй тэгээд би энийг сахиж хэвтээ чи өөрөө давхар дизэн трийтчдэг тийм. Тэр чинь бүр чи өөрөө давхар хэвтээсэн. Тэгэхээр бүрний 3 4 тавтай л ахгүй. Тэгээд яг энэ нэг дизэн трийтч сахиж хэвтсэн болохоос шүү. Өөрөө өвдөггүй. Аа. Мэдгүй. Сүхбатрын имлэгт үү? Тийм. Тийм. Сүхбатрын имлэгт хийжсэн юм уу? Тийм. Нөгөө аап дээр чи нөгөө одоо энэ юу яаж тэг хөвсгөл хатгал байна тийм. Хатгалын дээр чи жанхан амралтаас үлдэх чинь бүр жоохон. Тэрэнд би тэр амрах гээд. Тэгээд би дүүлээ явуулсан. Энэ 3 явсан шүү дээ гуруулаа. Тэгээд цаа айгуу хараа. Би болохоор ар хангаар явсан юм байна. Би бол юу телефонод дээр өвчлэн скватер өвчтэй. Өнөрөө өвч жоохон ингэж ал заринд охтод үлдчихдэгтэй. Тэгэл хөдөөнөөс аам галтар бор хаймшиг юм. Хатруу ингэ амар удаа. Удаа явж явж байгаа л нэг шүн нөгөө нэг хөтийн ног гэрэл ингэ л янгуур. Нүүлэх гадна. Тэгээд тэгж яа юу санд шүү. Нэг удаа нэг шүн ирсэн чи лефт ахгүй туяач маад үлдсэн. Эсвэл хурлаалахаа. Тэгэл бид нар халахаар шүн дэгний цөлдөө өгөх гэж байгаа юм шиг хэлсэн. Гэр ингэ л нөгөө хөтөө чи ингэ лаам асаагаад амар тийм байж байгаа. Гэрт оролцож аам гой гэгээтэй цэвэрсэн. Аам гой цэвэрхэн гэр. Аа. Бүрээр гоё тэр юмний дурсамж нь туяач зэрлцүүлээ. Туяач зэрлцүүлээ. Туяач зэрлцүүлээ. Янзын цэвэр гоё ээж чи. Туяа инк нараа гэдэг. Тэр янзын гоё цэвэр. Тэгэл нэг хитэн галтаас энэ. Усан дор гэлээ шүү дээ орч юм. Хөтөөсээр үнэн галтар өнөд ирдэг гэсэн. Тэр нэг хотод ажиллаж байсан. Бараг 3 сар тэл хөтөө хичээл амраал яваал хичээл орхоос өмнөх ирдэг гэсэн юм шүү.
Тийм л амар ирүүлж байгаа гэдэг. Хүн агаар Д витамин аваад байгаа. Нэг 2 сар гарна л юм. 2 сарын хөдөө юу хөдөө очдөг шүү дээ. Нэг нэргүйхэнд очиад төр байж байгаа л хөдөөрөө бүр эмээгийн байхгүй. Тэг би нэргүйхэнд яг жоохон байхгүй. Тэг санджсэн чинь нэг орондоо шийтсэн зүйлээ. Зүйдэндээ ингэж орлоороо шийсэн байхгүй. Тэгсэн чинь яг ингээл халуун өргөөл дээлсгэрсэн чи би өөрөө орондоо шийтсэн. Тэг би нэргүйх тав ихчээр сайгаад шийсэн дэр хөвтөл сонтаа. Ливтэ. Тэрийг шийсэн гачаалаа барыг тэг. Босч чадахгүй басах юм бол зэгнүүлнэ гэж айсараад. Тэг барыг тэндээ хөвчээр амар утаан болчих босчих. Харин 6 7 мөлөнд хийсэн байхаа. Энд цацаа бас нэг 24-т явж байхдаа бас шийтдэг гэсэн гисэн тий. Орондоо. Зөндөө шийтгсэн байхаа. Шинэ шийд зөндөө шийдэгсөө. 24-т явчихсан санагдав. Би явдгүйсэн. Өнөр явах. Өнөр явах. Мартад хоёр л явдаг биз. Дөлгөөнөд явж байгаа бол. Дөлгөөнөд явж байгаа. Өнөрөө босоод цаахан хугаар харалт л амар тэгэл. Чиний яаж энэ хоёрыг хэцүү байдгүйсэн үү? Яг ингээд 24-т өчөө. Да, цэцэрлэгийг яг хажид байр байгаа шүү. Яг гэр яг хажид байгаа шүү. Нэг байгаа л дээ. Би чинь чаавас тэрийгэ мэдэхгүй шүү. Мэдэхгүй байна. Мэдэхгүй шүү. Ингээд шүн дүн унтахгүй. Өдөр хажууд тэнцэл өдөр өдөр ингээл гадаа цэцэрлэг хүмүүс гардаг ш. Тэгэхээр гэр чи ингээ харагддаг. Гэрнийг нэг хэвсэн. Гэр нь яг хажуу нэг юм байсан юм шиг. Ямар утгагүй юм бэ? Гэр нь хажууд нэг хүмүүсд цэцэрлэг дотор хануулдаг юм уу? Гэвч тийм ч 24 цаг үйлч ажилтаа тий авч аягүй томилтоор явна. Тэгэхээр яалт хүм байхгүй. Гэрт эднэр ч харахгүй шүү дээ. Тэр чинь шүн хонж ажилла. Би шүн. Тий өндрөө хин хаалт гэсэн. Өндрөө яах вэ? Би ч яхан манайч оюутнууд ихтэй шүү дээ. Инхи нараа ихч чинь байна. Туяа байна. Ово том. Энд чинь сургууль орсон. Сургууль орсон. Сургууль юм. Тэгээ энэ чинь багас. Энэ жоохон 24 цэцэрлэг жоохон насны хүрээг учраас энэ хоёр явна. Тэгээ энэ дөл Марта эдний анги болохоор зэрэг хоёр давхартаа. Яг ингээд энэ нөгөө манайх зүүн талынхаа булкор нэр эдний анги хоёр давхарт байсан. Манайх нэг дахь дээр гараадгүй харахаар зэрэг эдний анги ингээд харагдан тэгээ зүгээр хүүхдүүд нааш цаашаа гүйж байгаа нь харагдан яг унтаж ярьж байгаа нь харагдахгүй. Нэг давхарт эдний анги болохоор бас зэрэг энэ Марта ингээд багшийнхаа ширийн дээр гараад суудсан байгаа гэдэг байхгүй юу? Тэгээд Аршанти 18 дуулдаг гэсэн. Аршанти 18-ыг нэг багштай дуулж игэл ширийн дээрс нь буудгүй гэж байгаа. Марта. Тэгэл ингээд цанхараа тэгэл оройхон нэг ингээд харчил унтж гинүү яаж гин гэл нэг хараал бужигнаал хүүхдүүд гүлдэл идэх байхгүй нааш цааш. Тэгэл харчил 3 өдөр очиж иргэн штэ. 3 өдөр ихтэй нөө жоохон. Би 5 хоног. 5 хоног юм уу? 5 хоног. Хэвсэн 5 хоног. Тэгэл хэвсэн 5 хоног. Тин тин 5 хоноод анх сайдрын 2-оос ав. Хах 5 дахь өдөр чинь бүтэн штэ 5 хоног. Хагас сайдрын үдээс хойш авах. Тэр үед чинь хичээл хүртэл хагас. Тэгээд шүү дээ. Тэгээд ганцхан хоноод бүтэн өдөр буцаад ирэх юм. Тэгээд хагас сайд гэртэ хоноод бүтэн сайд гэртэ хоноод нэг өдөр буцаад очиж шүү дээ. Ямар гэж. Тэгээд нөгөө цэцэрлэгт нь явуулах гэж энэ энийг аваад гардаг. Тэгээд айлын дөрчил чаавас. Тэгээд нөгөө лифтний аман дээрээс би за буугаараа буугаараа гэж ингэ явуулчихлаа. Тэгээд би яриа л байдаг байхгүй. Энэ хоёр доктор нь яриа л байна. Тэгээд хаал гоохор дүүгээ аваад гараараа хэр энэ хөтлөд гам. Тэгээд гараад гадаа үүдэн зогсож байгаа хэрэг би нөгөө балконоро баруун талынхаа балконоор гүйж очиод за одоо миний хүн ингэдэ байраа тойроод яв ээж нь эдлэгээ балкон дээр очилаа гэхээр энэ дэгөө дүүгээ хөтлөө тойроо тэг тойроо төгсөн гэ надраа эргэл харж байгаа гэхдээ би балкон дээрс ингэ цаашаа яв яв гэ ингэ даллаад ингэ за нэг бүлсэр зэрэгрүүнд жаргалч явна юу заа энэ тэрэл гэнэ тэгэл ороор ороор миний дүүгээ хурдан өгчгөө тэгэл ангидаа ороороо гэдэг тэгээ энэ дүүгээ оруулж өгчгөө тэг өөрөө гараад өөрөө ангир руу орно тэг чин өдөр болгонд ихгүй л дээ хаяал нэг одоо бүр боломжгүй дүүг нь аваад гарах гэхээр унтаад байгаа ч юм уу хувцлаад гарах тийм боломжгүй юм даа бол ад явуулчихдаг байхгүй. Гэтэ яг манай байранд тэнийх яг манайх шиг дөрөвөөс дээш хүүхдтэй адмит баг байгаа. Баг байгаагүй. Манайх баг хамгийн их нь лав давхартаа манайх. Манайх дөрөв гэж хардаг гэсэн. А тийх 3. Тэгээ манай яг доотлогч нь нөгөө 7 8 хүүхдтэй нөгөө баахан. Уу тэр их ч юм бол нөгөө нэг том том дандаа томчууд юм чинь байгаа байхгүй. Яг манай шиг тийм жоох хүүхдүүдтэй байхгүй. Дөрөвтэй байгаагүй. Ер нь бол дандаа хоёр ихвчлэн хоёр үү. Бараг энэ тийм сонжирлдаа гарагддаг байсан багтаа тийм. Би л аа ингээд атигийнх 3 хүүхдтэй. Нөгөө цагаан сараар ингээд айлхс явах өнөрөө ингээд гацаараа тийм тасраа яваад. Нөгөө бид эдтэй явахсаа хичээд ингээд жоох. Тэгээд мартаа дээр болохоор ойрлцоо явна. Дүлгүн нь болохоор тэгээд ээж аваад хөлтөлт юм яа. Тэгээд өнөр болохоор бүр та гацаараа бүтээр хол. Тэгээ нөгөө цагаансар маараар нэг айл гэсэн гонжилтоо л хатаас хатаас бид нэртэй гайхам болгоо ядж захтай олон айл гэсдэг тийм машин төрөж автосаар юу оо автосны цонхны талд ингээд намайг өөрөө өртөрөө сулгацсан байсан цонхны бүр амар зузаа мөст ингээд яатсан цанцсан тэрүүний ингээд амаараа хоо гэж арилгаа зураг мураг зураал ингээд юм унтаалс ирээл амар удаа яваад энэ автосны баахад нэр амар 13-аас
талбай ороход надад амар удаасан гэсэн дээ. Энэ хөрөөс автсан суучихдаг шүү дээ. Гүйлчдэг. Тэгээд тэр үед баг хинхэн нөгөө юу тарлабасан суудагсан баг. Аюух тарлаа бус бензин үнэртэй тийм байна. Автоснаас бензин үнэртэй. Тэр тарлаа бус төвдгөөс нэмэгдсэн. Тэгээ банх тэр автоснуудын бөгсн амир өсөрдөг гэсэн тийм. Санжин одоо төгсгөл хэсгийн амир ингэж өргөж явдаг. Хамаар гол нь нөгөө зам маань нөр төгсгөн биш л аахгүй юу? Одооныхоор бол тэгээл жоохон донслонгууд ард зогсч ятлаар нүрд нь дослаа тэр гоё ингээд дандаа ард зогсгоо ингээд яг донслогт нь албаар өсөрдөг. Тэгээл ард очиж зогсож байгаа л яг донслонгууд нь дагаж өсөрөө. Би санджийн дэлгүүр нийлүү марта нийлүү нэг нэг надтай нэг өглөө нэг ирт явах болол тэгээ өглөө нэг ингээд ажилдаа ингээд явах гээд би нэг автобус дагаад гүйсэн чинь ээжээ гэл орилсан чинь нэг ард нэг юм нэг юу нэг юм тараншины нөхөр унтчаад би билүү унтчаад тэгээд би нэг ингээд ардаа хөөхтэй гүйж бас ээж гэд дуурч тэнд нэг тараншины нэр унтчихсан тэгээд хүн татж гаргаал тэг би нэг эхлээд нэг автобус руу өөрөө дагаж гүйсэн юм бол яг ямарсан би тэр гайгүй намхан байсан шиг байгаа. Гэтэл та ер нь амар хайнг байсан. Тэгээ яг хүүхдөө хөтлөлдөг үү, тийм. Хүүхдөө хөврээ явахгүй өөрөө гаргаагүй үүтэй. Тэгээ том л доо. Тэр амар тэр унсахгүй. Идүү хэрэг баг. Тэгээд энэ машины хөдөлгөөн баг. Ер нь тэгэл нэг тэр аяараа л тимсэн ш байрны хөдөлгөөн та. Би ер нь тийм бүгдээрээ тэгж өсөлтөө. Ер нь бүх хөдөлгөөн гатлаа тийм. Гадаа тиймдээ төгсчтэй бичгээр гадаа байдаг гэсэн. Олдгүй ч юм бол байнгын өөр хин хөөгдтэй зорлох. Тийм бас нэг гайж дамтай сонь сонь хүмүүс бас байдаг гэсэн шүү дээ. Би бүр 2-3 удаа тааралдаад эхнийхээ энэ ээжэд өөр чинь хэм аа хин төлөө нэгэнд нь хэлсэн чи итгэхээг байхгүй надаа. Ингээ 2 дахь удаа би хүндэ таарлт тэр үн намайг тэр хүн дуудаадаг гэж хэлээд 2 дахь удаа гарах чангата 2 дахь удаа гарсан чи намайг тэрэл амар сонь сонь хөдлөөл. Тэр үү тэгснээ ингээд нөгөө пүнкер хог айт пүнкер шүү дээ тэрний тийшээ дагуулж чаал ингээд сэн сэн болоод би тэр үе жоохон болохоор юу ч ойлгоогүй. Тэгэд хүн дуудаад их надад амар юу аа тэр үнээс айган готой би гүүгээ гараа цугтаацсан байхгүй. Дахиад намайг дуудаад ахын дуу хүн дуудаадаг юм уу дуудаад гэхэл тэр хаа зайга цугтаагаадсан. Ингээд өмнө энийг би өмнө нь ээж чилийн хэмжээ нэг том өндөл хэлэхэд худлаа яриад амараад гэдэг тоогоог байхгүй. Тэгсэн чи дараагийнх нь жигнээс нөө араас хөөгөөд тэг би 9 дахь руу шлээ санжины өрөгч би ярин санахгүй. Тэг би хаалаад тагшаад арилж үйлж орч ирээ. Ингээ замдаа ингээ аа уулаад амнаас юу ч харахгүй ингээ гэрч тийм билээ шүү дээ ингээ гээ гацсан. Тэгсэн давхарлаас ингээл гүгээс лефт гацаачаад тэр хүн 2-3 давхарт намайг хүлээж агаад хүн гарахыг хүлээж агаад тэг яг ингээ 2-3 давхарт гараад ирсэн чи тэр хүн байсаахгүй. Тэг би дээш ингээл алхацж ард өмдний зэгт ганзар гээл тоглохны гайхал эргэл харсан чи өмдний саф гээл үндсэн шавшалтай. Яа би дээш аа гээл ойлгосон чи амнаас юу ч харахгүй. Тэг ингээ гацаад гинхчихсэн. Гүгээс гүгээс араас тань өмдөө татаал нэг хат гүгээд байна чи. 9 дахь удаа яг гарч ирээл очиад хаалгаагсаа бал бал ингээл. Би яг хаалга тал онгойлохгүй. Би балрын дээр юм яг сайн. Бараг өндөө хаалга онгойлоо эргээл хаасан чи нөөдөг чи яг ингээл ачаа ингээл гараад ирчихсэн 9 дахь руу. Тэгээд чи цаанаас том хүмүүс гараад ирсэн чи нөөч өөрөө ингээ захтаа. Тэгэл хаалгаагаас нараа байв. Тэр тийм юм жоохон ер нь үгүй байх болдог байсан. Тэгээд тэр хүн чин тэр ардгаар байр байр нь сүндэ явдагсан. Яа би нүүн хуучрын дугууланд явж байсан. Өнөөгийн хөгжим гэж ингэж нэг хүмүүс мэддэг байсан. Дам дам яриад нэг хайлт байсан. Нэг айдгүй мэдчихсэн. Амралт өдр явдаг байлгүй нэрөө. Хуучрын нэг юм дээж намайг явууллаа. Тэгээд тэр чи ядчаа таавс хөгжим бүжгэрээ явж байгаа. Хөгжим бүжгэрээ яваад эхний өдөр зүгээр явцсан. Хуучрын явдаг байсан. Хуучрын дугууланд уулын би ч лаг хөгжимч болох голлаа явдаг байхгүй юу? Тэгээд эхний өдрөө явчих зөв зүгээр. Хоёр дахь өдрөө та хоёр дахь удаагаа ингэ явжсэн чил араас нэг гүн хөөгөл. Мэдөө мэдөө гэж араас хөгөл. Хаан гадаа юу? Тий, яг хөгжим бүжгийн тэнд хөөгөөд. Хөгжим бүжгээс нааша өдөр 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 тэр нэг юм. Тэгэл би чин цогтж гүгэл гүгэл гүсэрэл арай гэж багшин дээр хөгжим бүжгээс чигээр урагшаа гүгэл багшин дээр орж байгаа хөх. Тэгэл би ахиж би явахгүй араас хөөсөн. Тэгэл ахиж явахгүй. А хэрэв тэгж хөөж мөгөөгөөс бол үдээд одоо хуучирдаг. Газар ирсэн шүү дээ. Манайхаас ингээ автобусны бодлоо. Тий, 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 тий. Тэндээс нэг нь хөөгдөж гертэ ир гүйж орж ирчихсэн да. Бүр тэндээс хөөгдөж. Тэгээ л таа юу? Үс тэгтээ тэр яг тэр явчих нэг эгүү зам байсан. Тий, яг тэр ав бас. Тэр ав нэг эгүү зам байсан. Кинон гаргаж гэж юу хийдэг аа? Юу байсан гэх юм. Үгүй үгүй. Шийдэж хань нүхний зах байсан шүү дээ. Амар төрсөл тий атлаа нүхний захын тэнд нэг тэндээс. Тэр жоох юм зурж ирсэн. Өмнөх чийл санаа. Тэр жоох эвгүй ус. За сүүлийн ард нь. Уу ямар хурд юм бэ? Дөнгөж яриа халж эхэлж байгаа. Аа. За одоо тэг бүгдөө одоо тэг ээжүүд талцгаацсан. Аа. Өмнө бүгдээрээ өдөөнөр ихтэмнэр хүүхдүүд ийсэн бол одоо ингэ ээж нар алцгаацсан.
Одоо тэгээ ээж осныхаа дараа хамгийн түрүүнд ээжигээ яаж өөрийг маань төрүүлсэн байна гэж боддог шүү дээ. Аа. Тэгээд бүгдрэл хийж оцсон л та өнөрөгчөөс эхлэе. Гэтэ юу яадаг шүү дээ. Ер нь бол ингэтийн юм байла. Хамгийн түрүүндээ ингээл хүүхдээ яг амар өвдөж өвдөж бол яг амар өвдөж байгаад бол ээж мэж өрөөс бодохгүй шүү дээ. Яг ингээл төрөөл дөнгөж хүүхдээ аяа ач юм да. Йоо гэл нэг сайхан амс хийч юм да хүүхдээ араа амар үлчихгүй. Яг тэгж явахтай л хүн бодд юм блэ. Яа н ээж би намайг бас яг ингээл өвдөж төрүүлжсэн бахта гэл тэгээл ингээл үлээд дит юм. Хайр. Яаж төржсэн байна гэд. Яг тэр үед л хүн ээжиг яг ойлгот юм блэ. Тэр үед хамгийн амар уйн нь ингээл өөрөө төрчөнгөтэй л тэгж уйлаад ядчихад яг намайг төрж явах үуч ингээд нэгдүгээр төрөх чинь ингээд илтэй бүгд ингээл зэрэгтэй би ингээл төрж байгаа юм дөрван ор баг зэрэг нэг нэгнийг харж байгаа аахгүй тэгээд яг миний хажууд ингээл хүн ингээл яг зэрэгтэй төрж байгаа юм чи тэр хүн төрөнгөт л хүүхдээ гаргаад л бүтэн трийг харж уулаа цаатын хүн төрөнгөт нь трийг харж уулаа бүр тийм бата юм гамбай дээр хоёулаа орсон тий төрхөрөөр нь яг төрхөрөөр нь орсон яг тэгэхэд ээж юм болсон танаа өчнө анхны инхлэн дээр орсон анхны цай хүүхдээ анхныхаа хүүхдээ гаргаад тийж бодожсэн бодохгүй шүү дээ. Тэгээд тэр чинь би байгаагүй шүү дээ. Шийдтэйсэн тий. Угүй тэр чинь нөгөө би чинь нөгөө өвчин намдалт хийсэн байсан болохоор баг нөөт нь гараагүй шахууны дуниарцсан юм байна шүү. Тэг яах вэ? Тэр мөр нь гараа. Тэгээд би чинь нөгөө амар олон цаг өвдсөн юм тэгж бодож ойлгох мантай юм. Тэгээд нөгөө яг сүүлийн 2 цаг дээр нөвчин намдалт хийлгүүлсэн байхгүй. Тэгээд бүр нэг гэсэн юм. Тэгээ ямар сайндаа нөгөө шахуу мархаа сайн шахуулаагүй. Шууд нөгөө хүүхдээ ирэх гэсэн юм. Тэгээд нөгөөх нь бай нөгөө шавхурган доош гарахгүй би нөгөө шавхуулгаан марцсан 5 хоногийн дараа дотроо нөгөөх нь өрөвсөл өгөөд уцаад энэ дөрөв дэх сард болох та юу тийм юм уу надаа мантай юм тийм бодлоо юм аа анхны төрөл ерөөсө тийм юм бодох тийм сөхөөч гараа тэгтээ их орой төрсөн шүү дээ цацаа хэдтэй төрсөн хэдтэй вэ 28 тэгэхээр орой орой тийм 28 нэг л жоох оройтцсан баа за маа оройхон гараа ширхэн дэрсэн шүү Би боя гарч байгаад би юуроосо тэгж ээж мэжиг бодож уурж ойлж байгааг хүмүүс аяух тэгж ярьдаг штэ. Надаа ч юуроосо тийм мэдрэмж орж ирээгүй. А тэгээд хүүхч ингээл багтаа аяу амар байд штэ. Манай ач хүүхс аяу амар штэ. Тэгж байж очиж одоо нөө бэб нүг шилчэлтэй насан хэлэл нь ааш машин ингээл учир нь болтгоо. Яг тэр үедээ би ээжиг амар ойлгосон. Дөрөв хизээд алгасан. Йоо ингээл хүүхтэнтэй дөрийн дөрөвт нь дөрөн талд ингээл ядаргаа болоо. Нэмэгдээ ээжтэй яадаг юм ло. Би ч нэг ганц бэб хөө очиг болохгүй. Надаа их тэр үед л ээжиг илүү ойлгосон билээ. Төрх үед бол би яа ч нэг тийм бодсон санахгүй. Марта ер нь тэгтээ. Аа олон цаг өнгөрсөн шүү дээ. Би амьд сэтгэл багтаа болохоор тэр нэг шүн битгээд чинь нэг цагийн үед эмчлэг дээр очисон тий. 12 үед очисон чинь 3 нээлттэй байна гэх тий. 3 нээлттэй байна. Гэртээ харь хэрн. Уу энэ карлиског яачих тойроод ир чигээд. Карлиског тойроод тэгээ эргээд ороод ирсэн чинь 4 5 хур нээлт хүлээж авсан байна. Тэгээд яг нэг анхны шигээр хайсан чинь. Нэг амьдрал шууд өөр. Өнөр ус ирсэн шүү дээ. Би байсан юм даа. Хүүхдээчсэн чинь л хүүхд гараал миний амьдрал шал ундаал шүү түрүү. Тэнгүүт надад бүр тэрнээсээ би шокнд ороод нэг хэсэг бүр ингэ л нөгөө ойлал. Амар сонирм зүг зүгээр юм ганц би одоо ингэ л би ингэ дэгдээлгүй ч охин байсан чинь. Бүх юм чөлөөтэй дураар уурхаа ингэ л байдаг ус чи. Гинт хүүхд гараал би бүр нэг юм ингэ л хүлэгдчихэж байгаа шүү дээ. Ингэл хүүхдтэй. Тэгсэн надаа бүр амар сонирн болоо шокнд орол өнөрөгч хажууд байсан. Тэгээ миний нөх хөх мөхөд байл гэж ойлал. Хаста жинк нөгөө нэг төрсний дараа шокнд орол нам орсон. Тэгээ хоёр дахь хөхтэр бол аа үнэ сурцтай. Тэгээ гэж зэрэг баг төрөл маргааш гэр мөрөө зэрэг хөхтэй төрцтлаа гэвч. Би л очивчсэн. Би бол тэгсэн би яг анхны хөхтэрээ саяны хөхтэр ч гэсэн амар олон хөхтрүүлсэн. Тэдтгтэр би яг ээжийг хам бодтив мэл яг төрөлснийхаа дараа ингээл амар өвдснийхаа дараа нь яг ээж бас ингэж өвдөө дөрвийн дөрөв хүүхдээ гаргасан 5 удаа төрсөн шүү дээ тийм 5 хүүхдээ ингэж төрүүлсэн байんだ ямар амар юм бэ л гэж бодчихсон. Тэгээ амар өвдөл амар ойлч мүйл алан ээжиг бодсон. Амар өвдөхлөөр ахич хизээч төрөхгүй гээд тэгэж бодно. Тэгэл нэг 2-3 жилдээ тэгэж бодчихсон. За одоо нэг хүүхд гаргач авсан гээл ахиад нөгөөд нь марцсан. Би нэг өвдчихэд би ярьсан шүү дээ эндээс тийм шээдээс ярьсан чинь амар ууртай. Би ярьмаргүй гэж бодсон. Угаасаа яг төрж байгаа юм. Өвдөл үүсэсэн юм байна. Шаалт хамаарлаа юм. Залгууд өгөө. Тэрэг юм юм асуух гэж залгаж байсан. Би шууд уцаа шидэ хэвчээ. Зайн уу гэсэн чинь нэг шал өөр юм асууж байгаа тань. Өдөө нөхөрч гэсэн хажуунаас яа чи хараа гэж ингэж үхэх бүр уурал. Тухайтаа гэхэл. Тэгээд бүх ааштай болчих юм шиг юм л дээ хүмүүс. А юуны
нөө хамгийн нэг хэцүү үед нэгдэг ш та. Тэгээд жишээлбэл аав өнгөрсний дараа аав өнгөрөх үед бол хамгийн хэцүүсэн ш бид нарт те. Тэгээд тэрний дараа яг тэр чин бол яг манай одоо яг өдөртл амьдрахад миний л хувьд хамгийн хэцүү тэр байсан. Яг аав өнгөрөх. Яг гэр бүлээд яг тэр аав одоо яг өвчтэй эсвэл нэг 2 жил амар өвчтэй байвал тэгээд аав өнгөрсөн жил яг тэр нэг 3 жил хамгийн хэцүү юм миний амьдрал. 2 жил өрчлөө ш тийм. Тийм 2 3 жил. Сайн хүмүүс. Гэтэл өнгөрөхдөө юу байдсан бэ? Яа тэгэхээр аав яг ингээд яг ингээд өнгөрөөлтэй тэр үе чинь би 8 дугаар ангид орчихсон чи 6. Тэгээд битээр бас цацаа чинь төгсөөд яг 6 дугаар ангид хүүхдүүд таарцуулаад тухайн хүүхдүүд 9 дугаар ангид хүн ч ахна шүү дээ. Тийм. Тэгээд битээр ингээд би л амар санда ингээд бийцсэн чи нөр. Нэг амар өөхгүй байхгүй. Дэлгөнөө шиг байхгүй. Битээр ингээд гахаар мар ингээд ирсэн чи аав өнгөрчлөө гэж юм юм мэж биш тийм амар байлаас чи өнгөрөөч бүр салтуун байх зураал ойлаа. Хм. Өнөрөө юу? Яамаа чи дээр очиа 19 мөстэй те. 20 гэсэн те. 2001 он гэдэг чинь яг 20 тал ах. 20 тал. Тэгэхээр чи бас юм ойлгодог том болцоо штэ. Би л дөлгөөнө битэр яа. Дөлгөөнийг нэх үйлээг. Би би амар үйлжилсэн санагдав. Яг хөлний дор үед. Тийм яг дараа нь үйлсэн баг. Яг миний яг ажиглажсэн тэр мөчид бол хойлоо жоох ингэ. Тэгтээ битэр нэг арай ойлгохгүйсэн те. Ойлгоогүй юу. Яг ингэ л одоо төлж хүмүүсээ гайхаал би бас дөлгөөнөрөө хараад битэр жоох ингэж очиад. Тэгээ сүулт нь нэг баг. Нөгөө сэхийн нэмч байгаа гэсэн чинь одоо ингээ хүүхдүүд гаргад чинь нөгөө өглөөнөөс хойш юусэл аппараттай байгаад байгаа байхгүй. Тэгээд ямар ч байсан ажил цуглог гээд тэгээд ажил цуглаа 7 цаг өнгөр 7:30 40 болоод ирэнгүүт л би цэцгэр утастаа манай хүүхдүүд ингээ такси цуглаад ингээ сонгоны хайрханд үйлчлүүлээ. Аа тэгээд цэцгээ та нарыг тий таагур ингээ цуглуулад такси цуглаад тэгээд та хэдэг чинь аппараттай тий тэгээд орж ирээд энэ хоёрыг одоо ингээ нэг 5 минут болсноогүй юу ингээд хүүхдүүдтэй нууцлцоход одоо эднийг ингээд юу яа хүүхдүүдийг одоо гаргая гэдгсэн чинь та хоёр нэг орныхын толгой хөл хоёр дээр ингээд зогсчихоо одоо заавал гарах хэрэгтэй юм уу гэд гарахгүй гад гэсэн чинь би санаж байна би орныхын гэрээр би уйлаа л гэсэн чинь гарахгүйсэн миний хин өнрөөсөн гарахыг хоёр хүүхд чи байгаагүй хоёр хүүхд нэг нь л март юм болов хоёр нь үлдчихгээ тий тэгээ гарахгүйсэн баггүй Тэгээд яг аав өнгөрснөөс хойш манай амьдрал ингээд аав өнгөрөхөөс өмнөх сүүлийн 2 жил манай амьдрал ингээд амар урагдсан шүү дээ. Амьд хэцүү болоод гэр ороод шууд гинэг нүүж чаад тэгээл бүгдээрээ ингээд амьдрал амар хэцүү болсон шүү дээ. Аав өнгөрсний дараа нэг санаж ийнү нэг яасан чи би л ямарсан гэж хэлсэн санды. Би энэ гэр оролч амьдар чадахгүй матахгүй энэ гэж. Яг тэгээ нөө би талгаар ингээд үгүй энэ нөө ингээд гадаа ингээд салхилахаар ингээд нэг гэрэл нэг ингээд анивчдаг шүү дээ. Тэгээд нэг салхи. Тэгэхээр энэ байшин чинь чөтгөртэй юм байна гэд. Бид нэг хашаа хашаа аваад нөхөд. Гэж тэр үнэн нэр гэж чөтгөр хараад гэсэн юм чи аюу чөтгөр хараад гэсэн. Харин тэгээд ерөөс байдггүй. Бай гэртээ байдггүй. Тэгээд аюу тэр байх юм. Тий? Автобус буруу зүрх автобусан цагаа яваад гэдэг шүү дээ. Тэр мөр яаж санахгүй. Тэгэл одоо яг миний хөө хаа нэгэн гэдэг хэрэг цагаан утсаар ярьж байгаа. Тэгээд над цагаан утсны хэгчдэг үүтгэ. Тэгэхээр тэр нөгөөтх нь а тэнд байна. Нэгдүгээр оролтын тэнд байна. Үйлдвэр комбинатын тэнд байна. Юу вэ? Тэгээд яг наана ингээ байлгаж байгаараа наад төвхтэйгээл тэгээд очиж авдаг. А бид гэдэгт нэг автобусаар нэг явдггүйсэр те. Автобусаар ерөөс явж байгаа байхгүй. Ерөөс автобусаар явдггүй учраас энэ юм цугчдаг юм битгүй. Уг нэг буудлаас л ингээ суугаад явах хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр төрөөд идэгээс шттэл нэг 2-3 удаа нэг тэгээд нэг орой миний санд жагаар би ингээл нөө тэрний өмнөх хэдэн өдрийн өмнө манай ингээ хөгтөд уцтаад наа аа өнгөрсний дараа одоо өмнө нь юм байна аа өнгөрсний дараахан манай герт ирнэ гэсч би өнө ангийн хөгтөдөөс хичээд тэг юм манай герт ирнэ гэдэг юм амар ингээд хичээд манай герт яаж ирэх аав нь насварчаад байгаа ч тийм тэг гертээ хөө ангийн хөгтөд ирнэ гэсэн зүгээр сандарч мандраад тэгэл тэрнээс хойш ингээл ер нь жоох ингээл гэрээсээ ингээл хичээл нөө гинэт Тэгэл гинэд ийм байр нь байхаар ус амьдрал ингээл бүр гинт бүх юм доош урагдсан юм шиг санагдаад тэгэл ээжэд гомдлол байн бэ ээжэг уулуулаад тэгэл надаас гадна бас хин жилийн нэг нэг хилснээс болоод нэг өдөр ээжтэй гинтэд уурлаа. Тэгээд ээжтэй хараасаа гадаа гараад тэгвэл байли энэ байшин чинь биш тагаа ичи. Тэгвэл та нар энэ гертэ ингээл амьдрахаа бол байли хэдүүл энэ байшин гаш тагаад ингээл дуусах юм. Тэгвэл та нар хаана амьдрах юм ингээл санаж байна. Тийм шүү дээ амар уулаа. Амар уулаа тийм. Тийм бидний л амар яалаа гэдэг юм ингээл тийм. Тэгсэн бид нэр ээжээс уучлал гуйвал ээжээ бид нэр өөчлөөрэй. Одоо амьдрийа ингээл хүүш яагаад нөгөө ингээх үе нөгөө би тэр чинь нөгөө манай тэр байшинт чинь нөгөө утас ор. Гэрийн телефон утас орох ямар ч боломжгүй. Техникийн нөхцөл бол ерөөсө гарахгүй.
Тэгэд 1200 метр би бүр амар холоос ингээд агаараар шугам татж нэг манчаруудаа гуйж шугам татуулж ийж одоо нэг холбоондээс ирэхээ ашиглаж амар холоос татж би утас оруулсан шүү дээ. Тэгээ утас татуулсан байхгүй юу. Тэгээд нэг герт утастай тэгээд нэг утасаар ангийнх нь үүдээ яах вэ? Гадаа мадаа байна гэж битгий хэлээрэ, жорлон байгаа гэж битгий хэлээрэ. Тэгээ нэг ус хутаг айгаа ойрхон тий. Тэгээд би ядж байхад нэг тийм жижиг сав мав авч өгөөгүй 75 литрийн нэг юм том пош шиг юм сав авцсан. Тэгээ тэрийг ганцхавч тосоол авдаг. Нөгөө тэгээ дийлдгүй тайд тий. Тэгээ нэг галаа төлж мэддэггүй. Гал төлж чадахгүй нэг ч ахгүй. Галыг наран цацрал нэг жоохон төлж мэднэ. Яг тэгээ нэг өмө дээрээ гэдэг. Одоо ингэж нэг зөрүүлж ингэ. Тэрэс гал төлд хүн отхоол эсвэл штэ л отхоо гिचлээ. Хүү отхоо хурда хараарэ галаа төлөөрэ галаа төлөөрэ. Тэл гитэрэнгүүд ингэж хөө хөө. Тэнт өлж үгүй штэ. Бид нар тэгээд ерөөсөө нэг жилч бол чадаагүй те. Тэнт чинь нэг жил бол чадаагүй. Тэр өвөл нь өлжөөгүй байхгүй. Өвлөө өвлчсэн. Өвлцсэн. Тий тэгээд 8 сарда буцаад. Зундаа бид нар буцаа сансарлуун мчсэн. Тий. Бараг бүтэн жил болсон шүү. Тэгэд өнөрөгч юм байна нэрээ. Гамбах өнөрөгч ярих бол би л амар их очиад тэдний л байх сонирхолтой. Тэдний л юу очиж байна. Тэгэд нөгөө хувцснуудаа нүүрс үнэрт ингээд герт оруулахгүй тий. Гадаа таамбар тавиад идэг. Өнөрөгч яг манад энэ өнөрөгч нисэн манай ангийн нэг банд их чи яг манай хажууд идэг эсрэг талын хашаанд байж таа. Айгаа хутаг дээр нэг өдөр усахгүй л явчихсан. Ангийнхаа мантай таарчтэй. Үс чийхтэй ингээд муухтал. Угүй ингээ бэйдсэн чинь манай ангийн байна. Ангийн баахан байна. Тэртээ өвчтэй хөө. Яа. Хөө тэр өвчтэй хичээж өгөх гэж байгаа юм чи. Баян билүү азгацчихгүйгээл. Тэгэл бүр нөө ангийнхаас ичээ тэр өв тийш нүс өгдө хинт чилдгүү. Тэг нилээ байж байгаа манай их мэдцэхгүй байна. Тэгснэ нөө нэг амханаа л айгүй ингээл цэвэрлэх. Цэвэрлэх л яваад л үгс юм шиг байна. Нөө гэр орол байга мэддүүлгүүгээл. Чи манай их хүүе чи тийшээ танах тийшээ гэдэг юм уу? Тамагста тийм баг гэр оролцох кряг чинь тэр үед амар гэж ойлгохгүй. Тэр оролцох тэлэр л одоо нөгөө жоохон ингээл тийм сонио ойлголт тэр үед байсан байхгүй. Тийм болоод тэрнээсээ ихчээл санаад олноо гэх юм байсан байхгүй. Тэгээд нөгөө танаас би нөгөө 10,000 төгрөгийг дандаа 1,000 толгод задлаа. Тэгээд 2,000 төгрөг ингээд хуваад өчтдөг те. 7-5 нөгөр нь автосных нь мөнгөтэй, хоолных нь мөнгөтэй. Тэгээ энэ хоёр нэг юм хөргээд идэх шиг байна. Өлгөнөө байхгүй дуусахгүй. Мөнгөд тогтсож ирсэн. Хамаагүй юм авч идэв. Төрөлөө л өгч юм уу? Тэгэл нөгөө автосоор явахаар нэг кондукторууд нь ингээл чимгэж өмхөл үнийг бүр залхаацсан. Би та бас юу яжсан ш нөгөө нэг гамбада танилцсан. Гамбада танилцах үед чинь тэртээ зүгээр нөгөө байранда байхтай танилцчихсан ш. Тэгжээгээд хаас юм тийш нүцсэн байхгүй. Тэргээ гамбад юу гэсэн хэлээггүй. Тэгээд гамбада ингээл гадар уулзаж уулзаж гал за гэртээ хэрэглээр. За тэгээд ингэдэг барин хагаад очив буучин заяа. Тэгээд буучин удаа гамбаа яваад өгснээ дараа нөгөө 13 автобусны дотор алхаа. Тэгээд суугаа хоошоо явдаг намдаж. Мэдээсгүй байж байгаад яаж мэдсэн гэхлээр аав нь нөгөө гинт би энэ мудаа л өнгөрөх гэж би энэ мод чинь ингээд хөндлөхтэй дүнгүүд яалш гамбаа дуудаад явж хамт явж байгаа байхгүй. Тэгхтээ тэгээд яг гэр тэнд гэдэг хэлж байгаа юм чи. Тэгэл гамбаа цагнууллаа. Ямар мэдрэл муутай юм ингээд. Тэгээд одоо ингээд ботхоор бид нар чинь ингээд тус бүрийн 2-3 өгттэй нөхртөйгөө байгаад байна шүү дээ. Тэгэл ийм сайхан уу, ийм сайхан орчин ингээд амьдарч байгаа юм асуудал зөндөө гарч байна. Тэр үед ингээд 4 өгттэй ээж ингээд ямар яаж зүйлж ирсэн байна гэж аа боддоо шүү дээ. Их ч би танарт хэлж л байгаагүй шүү дээ. Тэгээд тэр үед ихтэй өндрөгч хүрсэн тий. Нөхөр мөхөртэй ингээд болж исэн. Тэгэд өнөрөгч бас амар хавтай ээжтэй өгт тасалж бидтрийг бас аюух наашин шиг. Өнөрөгч одоо шилээд намайг. Тэг тэр үед чи яг гамбаах манад ингээ хөргөн болж орж ичээг аа өнгөрөнгөө яг аавын ардаас зүрж орж ирсэн гэж аа олж ирсэн. Тэгэх юм. Айгуу нөмөр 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 болж. Янз бүрийн ингээл бантер дээрлэхүүд гамбаах. Ямар сандаа тий нэг мартагч дээрийн хитэн бандер дээрлэхэд болохгүй. Хөнгөд мартагч дээр өнөрөгч гамбаахаар тэлсэж гамбаах шууд гараа тэр бандерыг зодоо. Тэгээ мартагчтай шүү дээ бид нар дахиж дээрхийг үү. Насаараа ахтай гэж үцхийсэн гэж ялтаа. Амар хав зүтгэсэн. Тэр наваа хийгээд байнгээд. Бас гамбах манад яг орж ирээд бас ясан шүү. За тэгэхээр тэгэл бидний манай гэр бүлийн одоо ингээд бусад гэр бүлүүдээс нэг ялгаатай байгаа юм хүмүүс нөгөө нэг үеийн юм шиг найзууд шиг байдаг мэдэг гэж ингээд амар хэрэгддэг шүү дээ. Яриад байгаа билээ. Тэгэхээр одоо тэгээд бид хэдийн насны ойролцоо дээрээс нь бид нараас хамтдаа зөндөө олон зүйлийг туулжсэн тий. Хүмүүс бас тэр болгон сайн мэдэхгүй байх тий. Хамтдаа манай аав маш олон жил өвтчихсэн ш. Тий ш. Аа нийтдээ хэдэн жил өвтсөн юм бэ? 96 он гээд болохоор чи 5-6 жил. Тэгэл баян эмлэг тий. Тий. Баян эмлэгтэй л гараал.
Би ерөөс нэг гэсэн үг гэртээ очтгоо ийсэн тий. Ажил дээр очиод тэгэл ажил дээр очиод ажилласаа оройд дөрөн цагт байгаад шууд имлэг яваад сахиал имлэг дээрээс буугаад өглөө шууд ажил руу очтдаг. Тэгэл хар тал ерөөсөө ажилласаа гадна айгуух манаа панц хийгээл зүгээр нөөр. Тэгээд хэвгүй бол тэгэл хэцүү шүү дээ. Тэр үед өнөрөөч бидрэг айгуу сайн талгаж маалж авч явдаг байсан тий. Тэрийг би айгуу сайн санаад. Би ч жижиг томчл өглөө буугаад урагшаа явчихсан. Би амар байдаг байсан. Дээвнийг гэдэг нь амар анзаарч авах. Цацагч нөө урд яачаад амралтаараа эрэхтэй. Хайц хайцтай жимс тэгээд баахан хөөр дээ. Баахан өндөр ойлж үтдэг тийм үү? Өөр ойлж үтдэг ямар нөгөө цоон чансан өндөр. Тэ юм жирэл амар. Баах юм аалэр битрэнээс тэ. Өлбөж өгч байгаа юм шиг хитэнтэй нөгөө тийм дээ. Монголтэл тийм хоор эсэж шүү дээ. Тэгээд сонин. Тийм сонин юм. Цацаг би эхлээд хөргөж өгсөн тий хөргөж өгчгөөд. Тэгээд ахиад дараа нь явхаас өмнө нөгөө шийдвэр явхаас өмнө энэ хоёрыг авч Марта төлөвгүй хоёрыг авчирсан шүү дээ тий. Хилэхгүй сюрприз ярьж байгаа гэдэг. Тэгээд нэг Марта ч бас сүйд шийдэд байхдаа над руу аюу хөвц явуулдаг гэсэн тий. Тий. Бараг л би амар ганган хүм болго ямар ганган ээж Марта ч ярилд намайг гэсэн. Эсэн шидээр нь хөвцнүүд явуулаад ган байлгаа лээ. Тэг ханга уцнуудаа яалаа. Тэр яалаа гэх. Тэр яалаа нөхөн зөмөр урсан. Хинэр цацар бас явуулна тий цацаа говц авмааргүй байна гэж тэгдэг. Хайрцдаг байх цаас шүү дээ. Одоо тэгээд ээж тэгээд одоо ихчнэр маань амьдралаа би одоо ингэ жишээлэл шивэдэд бөөнөр ингээл амар гайхамшигтай гоё юм болж шээ 19 онд анхудаа ингээл гадны нутагт Тэштэ бүгд хэлсэн юм яа да яг манай нэг хүрэг ах манд байхгүй байгаа ч гэсэн би бүүнөр нэг сайхан уулцгаацсан тэгээд хамтдаа аялж маялаа л энэ бүх хөрч амьдрал нэрээ гоё юм аа тийм ингээд гоё сайхан байгаа тийм гоё юм байна л даа тийм хэцүү байсан ч гэсэн ингээд гоё юм ийм сайхан ямар сүнж ирж байна тэгээд гоё яа ойлгохгүй сайхан ойлгохгүй байхгүй яа нас нэмээд яа би дөрөлтлөө буй юм аа дөрөлтлөө юм гэсэн үг зөв явсны л шагнал штэ хөөхтүүд юм те зөв л явсны шагнал одоо ингээд та ийм хүн настаа хөөхтүүд чинь яа бүгд насан турш болонгоо те таны хувьд хөөхтүүд нь яавал ээж аах хай чи хариулт юм бэ харин те нөх одоо хөөхтүүдээс штэ айгүй тийм том өндөр цензэр тавьмаар гэл юм бэлээ. Одоо бусдын хүмүүстэй жишээт ч юм уу ямар ч юм ийм тэгээ одоо нэг доктор профессор болоод ч гэдэг юм уу тий. Одоо тийм актер өндөрлөгт биш. Жижигхэн ч юм байсаа хүмүүс ач хариулж л байгаа шүү дээ. Одоо тэгэл энэ одоо хамгийн наадлын цахан л гээд бүгдээрээ бид нар ингээл аялаад явж байгаа чинь та хоёрын л хүч шүү дээ. Бүгд урилга өглөө ингээл ирлээ. Тэр санхүүжил манхүүжил бүх юмыг гаргалаа тий. Өнөөдөр гамбай хоёроос бусд нь бол та хоёрын санхүүжилтд орж ирлээ шүү дээ. Тэгээд энд чинь ганцхан та хоёр юм та нарын ардтай байгаа гэр бүлүүд, тэр хөргдүүд, Төвшин баяр, Цаг Батрах гэх мэт. Айгуу гой комент хийсэн юм тийм үү? Нөгөө нэг юу хцай та? Тэр амар надад таалагд. Тий, нэг хинээ бол охин биш охинтой бол хүүтэй гэж одоорой. Мун энэ одоо охтуудын ард байгаа хөргчүүд их бас мундаг байш шүү гэдэг. Тий, нөгөө мөхөрийн ихнэр шүү. Тий, нөгөө манай нөгөө мөхөрийн шүү дээ. Мөхөрийн ихнэр отгоо төв битсэн байсан. Тэгээд энэ хөргчүүд яасан мундаг байна гэх тий. Тэгэхээр бүх хөргчүүддээ тий, бүх хөргчүүддээ баярлаа гэж хэлий. Тэгээд ер нь цаг үргэлж одоо тэгэл анх одоо бид нар ч бас шивэд тгэл тавихыг чинь хөргөн гамбаа маань л бас ихсэн шүү дээ. Тий, яг энэ визэг гаргаж өгч ийлээ. Аа, яг гамбаач яг төшөлтөөр олж гарч ирчихсэн. Хамгийн гол нь яг би нэг энэ хинээ цацагийн нүд төлбөр төлнө гэж явсан шүү дээ. Одоо цацаа ч нэг ангахад явцсан. Тэгээд нэлээ өндөр үнэтэй хөх хат сурч гээсэн. Тэгээд төлбөрийг хийгээд манай хоёр дүү нэг жилээр хийгээд одоо дараа жилийнхэн над дээр оногдож байгаа шүү дээ. Тэрийг хийхийн тулд би одоо ажилласаа чөлөө аваад тэгээд дарагтайгаа тохироод нөгөө юунд ороод тэнд цамгатгалд ороод тэгээд би явсан шүү дээ. Шийдрван Тэгэл хоёр энийг л төсөлт байна гэсэн чинь юу гэдэг л дараа жил гэсээр 40 жил болсон. Тэгэл байж байгаад намайг очиод байж байгаад удааг байж байгаа юм мартаг явуулсан тий. Гамбаа өнөрөө хоёр шийдээд. Тэгээ би яг нь хүүхдүүдээ санаж байсан юм болохоор тий. Мартаг ч нь болохоор зэрэг бас 10 дугаар анги онц төгсөнгөө. Тийш 10 дугаар анги онц төгсөө. Дээрэс нь эн чинь олимпиадад медаль авцсан. Тэгэд их сургуулийн хувиар авсан. Айгүй. Улсад айгүй. Хоёр сум. Тий. Тэгэд эн чинь дээд сургууль ТС-ийн уул уурхай анги авчихсан. Тийм үү?
юутай байсан. Мэтэ санахгүй. Тийм. Тэгээд тийм байж хат нь энэ хоёр визэнд оруулаад визэнд гарцсан. Дөнгөж шалгалтаа өгөөл дуусаад Марта ирчихсэн шүү дээ. Би ирэх гэж мэдээчгүй. Тэгсэн чинь Марта ирж ингээл тэгэл одоо яг нь хүүхдээ санаж байгаа юм чинь. Тэгэл ирээл энийг нэг өдрийн нэг луунчин цагаар ажилд оруулаад тэр чинь 3 4 цаг ажиллаж шүү дээ. Тэгэл яанаас тө хүний газрын хуруунчин хүүхдээ авчирч ажиллаулаад гэл бас өөрө дотроо эмзэглэл байгаа байхгүй юу. Тэгээ ирсэн чигсэн надад бас аюу дэнтэй байсан шүү дээ. Би тэр хоёулаа нийлээл нөгөө ардлт чи хэдэн хүн байгаа үлээ. Тэгэл тэр хэдтэй бас ингээл боломжийн хэрэг бас мөнгө төргөө явуулна. Тагарын төргөө бас цааш нь оршин. Одоо тэгээд ийм гоё ингээл одоо бүх зүйлүүд ингээд сайхан докторжоо л одоо амьдралууд ингээд докторжоо л хэлж байгаа шүү. Би одоо ингэнгүүд чилэл цаагчаас эхэлээ ярьчих л та. Одоо ингээд бид нэр ийм гэр бүл төслөө ийм амьдралуудыг туулж илаа. Тэгэл цаагч одоо яг ямар зүйлийг баримтлаад ингээд цаашдаа өөрийнхөө өөр хөвгдөд өөр хам гэр бүлд баримтлаж амьдрыг гэж бодож байгаа бодтыг. Одоо чи би ийм ингэж өссөн юм чинь хүүхдүүдээ одоо ингэж хэсэгмөр энэ ч гэдэг юм уу? Би ингэж хатаагүй учраас одоо хүүхдүүд ийм иймийг яаж хэсэгмөр энэ ч гэдэг юм уу? Тэгээд энэ тавцан өөрөөшлөгийн зүйл бодлоодыг л хэлээ. Ерөнхийдөө бас. Ямар ч юм миний яг ойс санаанд бууж агаар бол нэг тийм ээж аав хоёрт нэг тийм ойрхон харилцаатай биш. Ээж ч ажил тэгээ ялангуяа сүүлийн жилүүдэд нөгөө аа өгдсөн. Тэг нэг юу гэдэг нэг анхаарал халамж айгүй багтай байсан учраас хүүхдүүдтэй илүү нэг ингээд ойрхон харилцаж одоо юу гэдэг одоо тэрж үнсэгч гэдэг юм уу тийм юмар ерөөхдөө бүр илүү ойр татна байх. Яг тийм дунд хүүхдүүд болохоор бас тийм юмнаас мөлий хол. Тэг дээрэс нөгөө би ч нөгөө имитэг айгүй ойрхон байсан болохоор ингээд имэргүй явчихдаг. Тэгээл зунны ингээд нөгөө 2-3 сарын туршид ирсэн хотод байдгүй. Тэгээ та айдч юм болохоор хөдөө хамт явдггүй би ч яваад өгдөг. Тэгэхээр нэг ингээд нэг тийм ингээд нэг холдчаад буцаал яаштай холдоол нэг юм. Тэгээд ээж ч юм болохоор ажил нэг бол урагшаа явчихна. Нөгөө нэг тийм ер нь харьцаа айгүй баг, дот нь харьцаа баг. Тэгээд тийм байдал үүсэхгүй боддог. Ерөөхдөө. Гэтэ наран цэцэрч нэ нэг өөр гурван сургуульд явчихсан байхгүй. Тэгээ айгүй завгүй. Тийм. Яагаад бид нарын дунд тийм харьцаа байхгүйсэн гэж бодлоо. Байх шалтгаан нь наран цэцэрлэгч өглөө 84-т 1-ээс 12 өнгөртлөө биш 8-аас 12 өнгөртлөө 9-р ангидаа явна. Тэгээд тэрнээс 13 цагаас эхлээд Улаанбаатар их сургуулийн лицей ангид явчихна. Ахад үдээс хойш бүх хичээл нь орс хэл, англи дээр үл орс хэл дээр тийм ингээд явчих. Тэгээд тэрийгээ тарангуудад 4-5 цагаас эхлээд хятад хэлнийхээ сургууль руу 1-р харуул руу явчихна. Тэгэл орой 11-12 хоногтөл ирэх. Наран цэцэрлэгийн ирж юм сүүлийн 2 жил яг тэгж явсан байна. Тэгээ аль ч хичээлийг орхигдуулахгүй маш сайн. Тэгэхээр тухайн үед чинь ер нь хүн болго ингээл аав ич нар мэл. Ер нь хинвчлээ олох учраас дураас тийш үүдтэй. Тэгэл бүгдээр яг ажил амьдрал нүцгэлд ихэлсэн байсан байна. Ер нь бүх айл нэг ажил төрөлтөө байхгүй ер нь бол тийм байна. Тийм хүмүүд ингэж захсэлд орж ирсэн гэж үнсээл тийм хэлж юм байхгүй. Зүгээр л нөгөө нэг хаал би хаалтай хаал нь дэлэн өмсгөвцтэй байвал тийм тэрнийхэн төлөөлөл өөртөө болгох гэр өмсгөл байгаад ингээл тэрийг л чухалчилчихсан. Магадгүй жоохон US мэж магадгүй тийм. Ер нь нэг тэр тийм олон хөвгттэй байгаад олон хөвгтийн бүгднгийнхэн сургах сургалтын төлбөр тийм өмсөх зөөхт нь хэтэрхий цагаа зарцуулчихдаг. Тэгээд уул нь аль хөвгтүүдтэй яг өөртөө хувь хөвгтүүдэнд зарцуулах хэрэгтэй байтал тэрнийх нь эдлэл хэрэглэх юмд хамаг цагаа зарцуулчихдаг гэсэн юм байна. Тэгээд тэр үед угаасаа тэр үед нөгөө нийгэмж тийм байсан байхгүй. Картын бараа мараа гэж тийм байсан болохоор яг тэгээд зах зээлд шилжил хүн болгон л одоо 8 хийж амжирах гал. Өндөрөг хэвэл арай аттай байсан юм шүү. Анхны өмнгийн анх. Ямар ч юм дэ би ээжээс нэг өмнөх би фэмилиг асуусан байхгүй. За таны хүүхдүүд дундаас хам арай ч одоо хинд нь хамгийн айртай гэж асуултаа нэгш ямар тааж хамгийн багтаа нөгөө ихтүүтэй санаж ирсэн жилийн үйлээ нэг хамгийн багтаа аль нь гэсэн ээж дандаа өндөрөө өндөрөө тэгэл юм яхаа өндөөгийн хөл нь өндөрөө хөлгийгөө задлахаар бүжгэлдэг гэсэн байгаль ирээ тийм нөгөө аль нь томууд л их юм бодг юм шиг байгаа тий анхных болохоор хайрлын төвдэйд за өндөр яасан тий би ахлахаар зөөр хүүхдүүдэд юу яд штэ сайн боловсралтай олгоё л гэж боддоо. Тэгэл янз янзаа одоо яг өөртөө хүссэн юунд явмаар энэ тэрэнд нь явууллаа. Тэгэл сүүлийн үед хараа жоохон юм үзшнүүд тайлуулсан сайн өвөл явчихад ирсэн тий. Өвөл явж ирснээс хойш яг хүүхдүүдэд юм сайн үзүүлж явах хэрэгтэй юм байна. Зөвхөн дан боловсрал гэснээс илүү жоохон гадагшаа ингээ юм хүм үзчих юм бол нөгөө хүүхдүүд маань бас
өөртөө тэр хүмүүстэй ингээ харьцуулж тий. Тэгж харах өнцгөн арай өөр болох юм байна гэж бодсон. Өөр болсноо тийм үйл явсан. Өнцгөөс шал өөр болсон шүү дээ. Хоёр чи явж ирснээс хойш шал өөр болсон. Харьцан л та өөр чи гарсан гэсэн. Тэгэхээр арай ерөнхийдөө сайн одоо ийш тийшээ бол жилдээ ямар ч сүхтүүд авах нэг сайхан аялж ийл гэж бодсон. Энэ жил хараа хөрхи хоёрыг хавлдчих чинь. Шалгалт магадтай байсан тийм. Марта боловсралт нь сайн хаа. Их шин үү. Маргарита. Аль алийн ер нь миний баримтлагдаг зарчимч ер нь альва юм дайл алийг ямар пластал байхыг ер нь хүсдэй. Аль нэг нь хит хитрүүлэхгүй боловсрал гэд хит явахгүй. А мэдээж боловсрал хэрэгтэй. Гэтэ хувь хүн чанар хувь хүн төлөвшөлч гэдэг юм бүгд та амир ойр гэж ярьцаж сэтгэл зүйтлээс нь ч гэх юм ингээд аль алийн орхигдуулахгүй хаа амир хүсдэг. Гэтэ тэгэл хэцүү нөө зөндөө гардаг ангарын зүйл нөө том болоод эхэлж байгаа. Тэгээ одоо томроод өглөө яг шилжилтийн насанд өгөөд шилжилтийн насанд болж эхэлж байгаа. Тэгээ ярина. Заримдаа ярина, заримдаа ярихгүй. Одоо л юу нэг ойрч аваа. Инхлээ одоо нэг гаг болчих юм. Миний баримтлагдах зарчим болохоор одоо бид чинь ингээд дөрөв ахын тайлсан болохоор бид нар өсөө тэгч амар загнуулаад хараалгаал зодуул замжуулж өшөө өсөөгүй шүү дээ. Айгууд юм зөөлөн орчин болсон. Тэнгүүд аа яг нэг сурам бүс ингээд тавьчихдаг уурлахаараа сурам бүс аадрагч айлгадаг гэсэн шүү дээ. Тэрнээс юусоо зодчих юм. Тэнгүүд яг хүүхдийг хайрлаад инхрийлээд үнсээд тэ аа юу хин. Тэгж яхад нэг буруутгүй л гэж би албад тэ. Хүүхдүүдээ Монгол хүнд одоо үсэгнөө хэрэгтэй гэдэгтэй л би үнэхээр санал нэлдэг. Тэгээд хайрлаад инхрийлээд эрхлүүлээ өсөж байгаа хөх яаж яасан буруу болохгүй юм. Зөвлөн хайрлан болох нь зөвлөн л болдгоо шүү дээ. Хатуу гараарсвал хахир л болно шүү дээ. Тиймэрхүү. За чиний хувьд? Юу одоо л би одоо шидэгч байгаа шүү. Одоо тест яг мэдэхгүй. Кандрас туршлага үргэлжлүүлж байна. Тэгээ харин угаасаа хүмүүс ч өөрсдийнхөө мэдэрч чадаагүй. За та гурыг хилээгүй шүү. Араас нь ер нь л тийм бид шүү. Хутгалж байгаа юм шиг. Өөртөө мэдэрч чадаагүй, авч чадаагүй юм яга хүн ирээдүйд хөөхтүүдтэй би яг тэгэндэ гэж ярьдаг гэж хүмүүс яриад байдаг юм л шүү дээ. Тэгэл харин тийм болохоор би бас гайгүй юмуд авсан юм шиг байна. Өчлөөрэ. Би бас тийм одоо тавтаа тэгчээсээ шүү. Би том болохоор яг юм эсрэгэр нэм гэсэн юм надад л их байдгүй юм аа. Гайгүй харсан гоо. Юу нэг жоо манай цацаал анхаарал халамж тиймсэн юм шүү. Одоо тэгэхээр ээж одоо цацагчийг сайн хайр. Басгүй харин ингэж юм. Хэлгээсээ ингэж бодож үзвэл 24-ийн цэцэрлэгээс үргэлжлэн байна. Харин тийм. Тийм 24-ийн цэцэрлэг ажлын 5 хоног ээж автаа уулзахгүй. Тэгээд 1 хоног ээж автаа уулзчаа буцаа бүтэн нийтүүдэр цэцэрлэг юм бий. Тэгэхээр чинь бүр тэр багасаа ингэж ээж алдаа харьцах хэрэгтэй амар бага. Тэгээд нэг хэр бүлд байгаа юм эсэ. Аа зарим нь цайтаар уг нь ойрлцоо олчод байгаа сте одоо хөцөл байдал. Угүй та чинь сая сүүл хийдэн жил ээжтэй шивээлээд олон. Тэгээд шивээлээд ингэ. Би тэрнээс өмж гисэн би нэг. Тэгээд та их ч уулын билүү тэгтлээ. Намаг анзаарсангүй дэч. Би юу юм тийм бодчихоо. Тэгэхээр би ч их хайн гойсон юм шиг магадгүй. Чи тэр тал дээр арай нэг юм аюулгүй. Тэгээд таныг сэтгэлдээ би ч нөгцөн байж магадгүй сүүл хийдэн жил юм тэр. Тэгтээ яг шивээд ирсэн. 3 насны зүр байгаа шүү дээ тэр орон. Тэгэхээр чи чинь арай баг хийж арай. Шивээд ирснээс хойш бол миний хамаг анхаарал нарын цэцрэлд ирлээсэн шүү. Нарын цэцрэл нэг урд сурч очив тэр чи гэдэг аюул. Одоо энэ бүхний төсгөл энэ бүхнийг одоо ёо тодорхой болгоё. Энэ гэр бүл тэр чигтээ таны төлөө. За таны хүүхэд аюул хийрэн төлд те бид нар бүгд хичээсэн. Гэвээ ээж болохоор одоо ээж одоо яг ээжийн одоо нөгөө хайр халамж чи яг тэр өнцгөөс нь илүү хардаг байхгүй юу? Өмсөж зүөх хөвсөс суугаалсан тэр байх талаас нь яг тэр тал дээр тэрийг бол 100% биелүүлээд байгаа. Гэтэл энэ ч яг нөгөө хүүхдүүд чинь ингээд нөгөө тэврүүлээ. Нэг арай өөр хэрэгцээд байгаа шүү дээ. Тийм юм л хэрэгцээ тийм. За тэгэхээр ээж минь одоо энэ хэдэн хоногт тэрж өглөө. Тэгэхээр ер нь ингээд хүн алуу хөлтөө болохоор нэг. Тэр чинь нэг тийггүй юм байна. Хамгийн гол наад чинь ингээд том басны дараа л ямар ч хэрэггүй болчих жоохгүй. Яг тэр хүүхэд давхын тас та. Хамгийн гол нь. Одоо л наа тийм юм надад ямар ч хэрэггүй. Тийм үед нөхөр гэж хүн багтс чинь. Нөгөө хүүхэд нас нь ойрхон гарах биш. Ер нь дэмий. Ер нь жоохон хүүхдийг зайтай гаргах юм бол хүүхдээ аюулгүй хайр авахгүй жоохон жоохон гаргаж чадаа. Тэгээд хайр аваад дуусах. Тэгэхээр одоо чинь ойрхон гарчсан бол дөнгөж ингээд
нөгөөх нь хайрлуулах гал дээж эдлдүүн гарчингууд нөгөөх нь уучлаарай 40 40 гэдэг нөгөөх хаяад эхэлж байгаа хгүй. Тэгэл дараг нь ахаад өө наад чи хэрэггүй байл ингээл тийм. Энэ наран цацрал гарчгаал байж хад өнөрөө нэг шүн ингээл нэг хүүхэд ойлоод тахгүй. Хүү яасан гэж өнөрөө миний хөлд ингээс сууц. Би чиний хөлний чи хүүхэд болъё та гэдэг үү. Миний хөлд унтыг гэж байгаа хгүй. Тэгээ нөө цацаа надаа унт надтай унтж байгаа. Энэ автаа унтж ясна босоод тэр цаав нь мэдхгүй энэ миний хөлд ойлцсан. Тэгээ миний хөлд унтдаг болсон шүү дээ сүлдээ хөлний хөвт болоо. Тэр ер нь бол зайтай гарах хэрэгтэй. За за тэгээ одоо бүгдөө ерөөхдөө бичлэг дуусгах гэж байна аа тий арай. Төвшөөр нэг юм дуусангууд яратал гараад. Бүгдөө нэг хамгийн жаргалтай. Одоо ингэ дараа л тэгээл хамгийн жаргалтай мөч бол баг л энэ цаг хугацаа шүү дээ тий. Мэр ингэж дахиж дөрүүлээ. Үгүй эгөө бас яг гоё ажилла. Гэтэ өмнө нь гэрүүлээрээ автаа одоо ээжтэйгаа. Гэтэ нийлэн баг байсан нэг миний дурсамжинд байдгаа. Тэр үе гоё байсан. Одоо тэр санжин нөгөө хэдүүлээ бүндэ аав ээж хоёртой авч байгаа л бүндэ яг хамт яваад нэг зур мөр хавуулчихсан. А тийм. Тэгт чинь нөгөө яга бүгдээрээ шинэ хувц хавуулаад харин тийм бүгд чи байсан. Уран сайхны зураг авахулаа. Тэр. Тэгээд дөрүүлээ тусдаа нэг авахулаад аав ээж хоёр нооны хаантны зураг өмсөд. Тэр чинь би түүхтэй. Биш биш биш. Тэр чинь бүр өмнөх байхгүй. Тэр чинь зүгээр ингийн чөлөөтэй хавц. Ингийн чөлөөтэй хөдөлөө яг ахуулаад дээрэс нь дөрүүлээ яг байжаад ахуул. Би болгоор нэг юм амар зузаа болтой нэг ногоон платформ гоцтой нэг джинс өмдтэй нэг юм олбар шар оранж тэтний оранж малгай буруу харагдсан. Тэр зураг хаанага? Гэрт байд уу? Та нарт байна уу? Байхгүй шээ. Би тань нөгөө зургнууд чинь манай альбомд байгаа тэрийг хувлаад авчихгүй юу? Тим нэг юм зузаан юм л. Тэр үуч чинь нэг хоёр хон. Ногоон дуу чилүүд би мэдлэн амар сайн санаж байна. Надад ирчихсэн дараа. Санчингээ. За тэгэл дурсан гэдэг бол тэгэл нэг юм жижигэн жижигэн ингээл дандаа хамт өнгөрүүлсэн юмнууд л эвлэлдэх юм ба шүү дээ. Ер нь санаанд тий. Тэгэл мартагдсан юм зөндөө байдгийн дуу дараа нь санах юм. Ярихаарс тий. Одоо ер нь ингээд санаа бодох хамгийн гол дурсан чинь яг ингээд гэр үлээрээ яг аав ээж хоёр ерөөсө муудалцахгүйгаар муудалцлаа хүүхдээ сэтгэхэд хэцүү байсан санаад байна. Тэгэхээр ингээд гэр үлээрээ бүгдээрээ ингээд амар гоё хаалтандаа ямар нэг юм аялах ч юм уу тий юм хийснүүд нь төлгөөд байгаа. Тэгээд ингээд нэг зуны орой би яг тэр үеиг амарсан санд ээж нэг аягүй гоё нэг европ жохоо тэгэл тэгэл бүгдээрээ гэртээс аав гэртээ сони л сиг ачлуу нэг юм авчирсан. Тэгэл бүгдээрээ амар гоё хаал муудаа идэл тэгэл бүгдээрээ арай нэг гарч салгиж мэлж байгаа. Тэр нэг надад амар санаанд үлдсэн. Тэгэл арай. Тим болохоор ч яг таацаа тий. Нөгөө айл гэр аз жаргалчаа ингээл нөгөө аавч нь аль болох муудал. Мөнгө хөрөн одоо нэг хоёр хоёроор нь хоож авалт тий чи нэг тоглоддаг штэ тий. Канастер тоглоно, ижил цуваа тоглоно тий. Тэр үе мөчлөө хамгийн гоёнод хамгийн гоё. Тэр тэгэл тий. Аавч та бөөнөр л байх цам яа. Цам тий. Гэрүүлхт байна гэдэг л хамгийн яа гэж хэрэг. За зэрэг төлөвнөө төхөм бишлээ тий. Ингээд өндөрлөө тий. Yeah, yeah, let's see what you're doing. All right.